За, энэ хаврын тэнгэрийн аашийг олохгүй те, өглөө цастай сая бүр аймар халуун болчихсон биз дээ. Хүй, сайхан залгилчмар хүйтэн юм байна уу? Цаад хөргөгчин чинь сайхан хүйтэн айраг байх штэ. Тийм үү. Тэгвэл сайхан ууя. Хэсэг хугацааны дараа. Йоо, би ямар тэнэг юм бэ? Яасан? Ханиад хүрснээ мартаад сая хүйтэн айраг уучлаа. Би ингээ халуураад байгаа байхгүй юу? Мартчих. Ээ, тэр гаргаад тавьсан айргийг сайхан халаагаад уучихаач тий. Тэгж болдог юм уу? Болноо. Тэгэл нам штэ наа ханиад маниад чинь. Өө, тийм үү. Ямар кино үзэж? Энэ түр. Нинжка. Чи өлсөж гин үү? Найз нар нь өлсөөд үү? Тэгээ танай хөргөгчийг үзсэн чинь идчихээр юм алгаа. Хоёул хоол хийчдэггүй. Гарч эсвэл гоё хоол. Юу алгаа гэж. Наа хөргөгчөөр чинь түр айраг байгаа үсттэй. Би лав айраг уугаад өлсөхгүй л байна. Зөө. Яс, кино чинь дуусаагүй л байна уу? Төгчлээ. Үгүй Янжиг. Найз нэг юм гуйя. Юу вэ? Чамд нэг орой зээлчих нь хэдэн төгрөг юм уу? Хэд? Оо, хэд мэдгээ те. Чи надаас нууцаар мөнгөтэй болчихсон юм уу? За үгүй ээ, сайн хэдэн литр айраг зарсан юм аа, тэгэл мөнгөтэй. Йоо, тэгвэл ашгүй тий. Найз нараа орой гаргаж байгаа юм уу? Тэгвэл орой авш за. Үгүй нэр гарна гэснээс дээр нөгөө бүгдээр нэг ажиллаганаараа гарсан штэ. Тэгээд тэгсэн чинь чамааг л ёстой ганцаараа эрүүл үлдсэн. Бараг уугаа муугаа гэд ажлаар дүүрэн яриа. Чи ихтэй уусан юм аас тий. Уусан уусан. Үгүй чи тэгвэл тэр ихийг уучаад яагаад ганцаараа л бүр гоцоод үлдсэн юм да. Юунд нь гайхдаг юм бэ? Би ч одоо хар багасаа адгуун зэлгэн дээр айраг залгилж өссөн хүн шүү дээ. Аа? Оо, гэтээ нээрээ миний найз чинь булганых штэ тий. Бүр сайхных.